Хүн амьд явах салшгүй эрхтэй. Мөн эрүүл мэндэ хамгаалуулах эрхтэй. Харин эдгээр эрхээ зүй ёсоор эдэлхийн тулд эрүүл, аюулгүй орчинд амьдрах, орчны бохирдол, байгалийн тэмцэл алдагдахаас хамгаалуулах зэргээр байгаль нийгмийн элдв сүрэг нөлөөллөөс ангид байх ёстой юм а. Тэгвэл бид эрүүл, аюулгүй орчинд амьдрах эрхээ эдэлж чадаж байна уу? Хог хэмээх чимээгүй тахал бидний амьдралд хэрхэн сөрөг нөлөөлөл үзүүлдэг тухай бэлтгэсэн нэвтрүүлгийг маань хүлээн авч сойрхоно. Хог хаягдал бол мянган нян вирустэй их юм а. Хамгал муу муухай зүйл энэхүү хог гихч зүйлд хуралдаж байдаг. Харин хог хаягдлын хамгийн аюултай нь эмнэлгийн хог хаягдал байдаг. Янз бүрийн өвчин эмэгтэй хүмүүс хийсэн тариа, эм бэлмэл, эмийн бүтээгдэхүүнийг тусгай зориулалтын газар тухайн байгууллагаас тусгай комисс гарч батлагдсан удирдамжийн дагуу устгах ёстой байдаг. Тэгвэл манай аймгийн нэгдсэн эмнэлэг энэхүү аюултай хог хаягдлаа хэрхэн устгадгийг бүгдээрээ хамтдаа орж сонирхцгаая. За их хүмүүстэй бид яг одоо эмнэлгийн аюултай хог хаягдал хадгалдаг байран дотор орж ирсэн байна. За бүүдэн доолн дэж орж ирсэн аюултай хог хаягдлыг бол энэ бүртгэж авдаг. Бүртгэлжүүлэлт бод энэ хүү дэвтэр дээр хөтлөгдөж авдаг юм байна. За миний энэ баруун гар талд бол орж ирсэн хогоо бол жинлээд одоо хэдэн сарын хэдний өдөр хэдэн килограмм хог орж ирсэн. Мэгээр энэ хүү жин дээр одоо жиндээд одоо авдаг юм байна. За ийшээ бүгдээр одоо хог ариутгадаг газар руу гарыг. За Баян-Өлгий аймгийн ерөнхийдөө бол Баян-Өлгий аймгийн 100 гаруй мянган хүн амтай. Тэгээд тэрхүү одоо хүн аймгийн нэгдсэн эмнэлэг дотор одоо энэхүү хог одоо аюултай хог хаягдлыг ариутгадаг 2 автоклав бол байрласан байна. Тэгэхээр орж ирж байгаа аюултай хог хаягдлыг юуны төрөнд энэ 2 автоклав дээр дотор хийж тухайн хогийг аюултай хог хаягдлыг аюулгүй халдваргүйжүүлээд одоо дараагийн үйл ажиллагаанд шатандаа бол шилжүүлдэг юм байна. Хүмүүстэй бид тэгэхээр та бүхэнд одоо манай аймгийн нэгдсэн эмнэлгийн аюултай хог хаягдал одоо хэрхэн хадгалагдаж хэрхэн устгагддаг тухай бодит нөхцөл байдлыг үзүүлж байна. За би бол яг одоо нэгдсэн эмнэлгийн гадна талд байрлах нойлын байранд бол зогсож байна. Тэгэхээр аймгийн нэгдсэн эмнэлэг бол одоо аюултай хог хаягдлыг хадгалах өөрийн гэсэн одоо байр сав бол одоогоор байхгүй байгаа юм байна. Тийм учраас одоо төр хугацаагаар бол энэ аймгийн нэгдсэн эмнэлгийн гадаа хашаанд байрлах нойл дотор бол энэ аюултай хог хаягдлуудыг төр хугацаанд хадгалж байгаа юм байна. За яг одоо би бол энэхүү нойлын гадаа зогсож байна. Энэ дотор ингээд аюултай хог хаягдал одоо халдваргүйжүүлээгүй аюултай хог хаягдлууд одоо яг миний ард ингээд игнээд байж байгааг та бүхэн харж байна. Тэгэхээр энэ бол бас нэлийн аюултай нөхцөл байдал. Тэгээд үүнийг бол одоо нэгдсэн эмнэлгийн захиргааны зүгээс бол энэхүү байдал одоо яалтчгүй одоо хөрөнгө мөнгө шаардлагатай ийм нөхцөл байдал үүсээд байгаа. Тэгээд үүн дээр бол манай аймгийн удирдлагууд бас анхаарах шаардлагатай байгаа бас энэ дэшмэнд онцолж байгаа юм а. Тэгэхээр үзэгчдээ та бүхэндээ дөнгөж сая аймгийн нэгдсэн эмнэлгээс бэлдсэн сурвалжлага хүргэлээ. Тэгэхээр нэгдсэн эмнэлэг дээр аюултай хог хаягдлын хамгийн аюултай нөхцөл байдал байж байгаа шалтгаан одоо байр байдал нь ямар байна вэ гэхээр дөнгөж сая одоо миний ард та бүхэн дүрсийг нь харж байна. Эмнэлэг бол одоо аюултай хог хаягдлаа хадгалах зориулалтын байр бол байдаггүй.
За одоогийн байдлаар бол төр хугацаанд эмнэлгийн гадна талын 0-д бол аюултай хог хаягдлаа хадгалсан байгаа. За тус 0-оор бол одоо эмнэлгээр өөрчлүүлж байгаа иргэд мөн өөрчлүүлдэг. Тэрхүү өөрчлүүлж байгаа 0-ийн яг хажуу талд нь одоо ариутгагдаагүй халдвартай хог хаягдал нь бол ингээ хамтдаа байрлаж байгаа маа. За энэ бол одоо маш аюултай. Өөрөөр хэлбэл Баян-Өлгий аймгийн нэгдсэн эмнэлгээр өөрчлүүлж байгаа иргэд бол эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх нь бол яа харахгүй зөрчигдөж байгаа байдлыг харуулж байгаа юм а. За эмнэлгийн ажилчид эмнэлгийн хог ариутгалын ажилчдын хэлж байгаагаар бол за энэхүү байдалд бол одоо аймгийн мэргэжлийн хяналтаас одоо хяналт тавьж бидэнд торгуул тавьдаг. Гэтэл бид одоо яг яах ёстой вэ? Бид одоо ингээд яг зориултын дагуу хогийг хадгалъя гэхэд бидэнд зориултын байр савн алга байна. За мөн зориултын дагуу одоо хогийг устгаж алга болгох гэхээр тэрхүү тоног төхөөрөмж байхгүй байна. Үүнийг бол одоо аймгийн засаг захиргааны зүгээс бидэнд бол шийдвэрлэж өгөх зайлшгүй шаардлага байдаг юм а гэдэг бол асуудлаа бол бидэнд учруулж ярьж байсан юм. Гэсэн хэдий ч бол одоо тус нэгдсэн эмнэлгээр өөрчлүүлж байгаа иргэдийн хувьд бол одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх нь бол яа харахгүй ноцтой зөрчигдөд байгаа юм а. За бид үргэлжлүүлэн аймгийн нэгдсэн эмнэлэг хогоо аюултай хог хаягдлаа хэрхэн устгагдах тухай сурвалжилсан юм. За аюултай хог хаягдлаа бол тухайн одоо төр байранд хадгалаад дараа нь бол одоо очиж аймгийн нэгдсэн хогийн цэг дээр аваачиж шатааж устгадаг тухай бол эмнэлгийн ажилчид бидэнд бол ярьсан байгаа. За мөн энэ хэдийгээр одоо буруу ч гэсэн инкээс өөр мөн бас ямар ч арга байдаггүй тухайгаа бол тэд мөн учруулсан юм а. Хог ил шатааснаас хүний эрүүл мэндэд ямар сөрөг үр дагавар авчрах вэ? Хог хаягдлын ил шаталтаас хүний эрүүл мэнд хүрээлэн буй орчинд үзүүлэх хор хөнөөл таны төсөөлж байгаагаас хавьгүй их байдаг юм. Зарим хүмүүс бид хог хаягдлыг хэдэн үеийн туршид шатааж ирсэн. Өнөөдөр яагаад болохгүй гэж хэмээн боддог. Гэтэл хог хаягдлын ил шаталтаас үүсэх утааг шууд амьсгалснаар хүний эрүүл мэндэд ноцтой эрсдэл үүсдэг байна. Ялангуяа хүүхэд хөгшид болон амьсгалын замын эрхтэн мэдрэг хүмүүс илүү өртөмтгий байдаг байна. Богино хугацаанд хог хаягдлын шаталтаас үүсэх утаагаар амьсгалахад толгой өвдөх, дотор муухай оргих, арьс загднах, шинж тэмдэг илэрдэг бол удаан хугацаанд хортоход зүрх судасны өвчин үүсэх аюултай. Мөн түүнчлэн хавдар гэгч бидний хамгийн том аюулыг бол энэхүү зүйл үүсгэдэг байна. Та бүхэн энэ ташрамдас бодож байж магадгүй. Аймгаас гаргаад нэгдсэн хогийн цэг дээр аваачиж хог одоо шатаахад энэ нь бол одоо хүний эрүүл мэндэд яагаад нөлөөлнө гэж биднээс хол байна шүү дээ гэж магадгүй бодож байгаа. Гэсэн хэдий ч бол одоо тус хогийн цэгээс одоо амьдралаа залгуулдаг олон орон иргэд бас мөн хогийн цэг дээр амьдарч байна. За бид бас энэхүү сурвалжлагыг бас хийсэн байгаа. Ингээ та бүхэндээ дараах сурвалжлагыг үзүүлье. Нарадаа нэр шинжирсэн усаага бұл қалан қоқыстың ішінде қандай да бір керекті зат бар ма? Жоға мен жерде чаламала көміртер. Сөйтіп жақ балаларына сұрап жүр. Басқа енді осы чаламала көміртер бастыратын отбасыларында басқа кіріс бар ма? Жоқ, екеуміз де жұмыста жоқпыз. Күйеуім көтермей жұмыс істейді. Оны майлаған үй ақылы көбіреміз. Сол сөйтіп баланың ақшасын қысып соған, сондықтан күйеуім көтеріп соны тапан-таяқ аламыз. Майлы көмірімізді маяқ қылсын. Өзім үшін чала көміртер. Тезектің жігіттер жағамыз. Сонда үйдің маяқ қыстығында айына неше теңге төлейсіз? Айына 50 теңге береміз. Айына 50 теңге. Балаларың неше жаста? Біреу 2-де, біреу 1-де. Сендер Сұрдардан чала жаққа көмір су теріп жүрсіңіз қанша? 3 жыл болды биыл. Мен үшін. Қазір сендер Сұрдардан сонда 3 жылда сендер ешқандай басқа жерде көмір түсірмей осы арадағы нәрсемен өмір сүріп қыста шыға аласыңдар ма? Жоқ, баяғы 100 гүлден 200 гүлден былтыр бала ақша түскен алып жүрдім, біз енді бала ақшасы қалыпты істеп жүрміз. Енді қазір мына біздің аймағымызда кедей отбасыларына, жағдайлары жоқ отбасыларына деп немен хатым жеңілдік бар ғой. Содан да ақша бөліп жібереді ғой. Отбасының ақшасы. Жоқ, ондай бізге бермейді, талай бардық деп. За үзэгчдээ дөнгөж сая та бүхэнд бас хог дээрээс өөрийнхөө амьдралыг залгуулдаг нэгэн эмэгтэй яриа хүргэлээ. Тэрээр бол нэг болон 2 настай 2 хүүхэдтэй. Тэгээд нөхөр нь бол зах дээрээс нэг ойр зүрийн ажил хийж мөнгө олдог. За сарын түрээс нь бол нэг 50,000 төгрөгийн түрээсийн байр өсөлж амьдардаг гэж байгаа.
тэдний орлогоор ердөө хүүхдийн мөнгөөр амьдралаа залгуулдаг. Ойр зурийнхаа төлөө нүрсийг бол энэхүү хогийн цэг дээрээс ирж түүж авдаг гэсэн ийм мэдээлэл байгаа. Тэгээд сүүлийн үед бас хүүхдийн мөнгө буух байгаа учраас амьдрал нь бас нилээдгүй хүндрэл бэрхшээлтэй болсон тохиол энэ хүмүүс ярьж байна. Тэгээд өөрийнх нь хувьд бол тоогооч мэрэгчлээ. Тэгээд мэрэгчлэрээ бол ажиллах боломж байхгүй, ажлын оронтой байхгүй учраас ийхүү бол хэцүү нөхцөл байдалд амьдарч байгаа тухайгаар бидэнд ярьсан юм аа. Тэгэхээр эрхэм хүнд үзэгчтэй. Ийхүү бол одоо хогийн цэг дээр манай аймгийн хогийн цэг дээр бол одоо хэсэг иргэд болоод амьдралаа залгуулж амьдарч байна. За гэтэл одоо тус хогийн цэг дээр манай нэгдсэн имлэг аваачиж аюултай хог хаятлаа шатаадаг байгаа. За ингэснээр бол мөн хогийн цэг дээр хогийн цэг орчинд байгаа тус хогийн цэгээс амьдралаа залгуулж байгаа ард иргэд маань мөн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх нь зөрчигдөж байгаа юм. За мөн нөгөө талаас манай аймгийн Өлгийн хотын хогийн цэг маань Өлгийн хоттойгоо хаяад ирлэн оршиж байгаа. Хогийн дөнгөж зах нь манай аймгийн Өлгийн хотын одоо захын одоо хаяад ирлэн оршиж байгаа. Энэ нь бас мөн анхаарал тавих, бид зайлшгүй анхаарал хандуулах шаардлагатай асуудлын нэг зүй ёсны муу юм аа. Өөрөөр хэлбэл хог дээр шатааж байгаа тэрхүү одоо эмнэлгийн аюултай хог хаядлаар шатаасан тэрхүү хий агаараар манай Өлгийн хотын иргэд мөн давхар амьсгалж байгаа юм. Тиймээс одоо энэхүү үйл ажиллагааг манай аймгийн удирдлагууд яаралтай анхааралтай авахыг та бүхнээсээ хүсэж байна. За мөн түүнчлэн эдгээр хог дээр амьдарч байгаа хог дээр одоо амьдралаа залгуулж байгаа иргэдийн хувьд бол яхарахгүй нэг ядууралд өртөөд байна. Тэгэхээр ядуурал гэдэг зүйлд хүн яагаад өртөөдөг юм? Хүмүүс бид яагаад ядууралд өртөөд байна вэ гэхээр нөгөө нийгмийн тогтвортой хөгжил гэдэг зүйл байхгүй байна. Манай Монгол улс 2030 он хүртэл тогтвортой хөгжлийн бодлогыг бий болгосон. Дэлхийн нийтээрээ өнөөдрийн чиг хандлага одоо тогтвортой хөгжлийн төлөө бол зорж байгаа шүү дээ хэдийнэ. За тогтвортой хөгжил гэдэг бол зөвхөн одоо байгаль орчны асуудал биш. Нийгэм, эдийн засаг гэсэн 3 тулгуур багнаас бол тогтвортой хөгжил маань бүрдэж байдаг. За гэтэл өнөөдөр манай аймагт нийгмийн тогтвортой хөгжил байхгүй улмаас өнөөдөр энэхүү ядуурл гэх зүйл бий болоод байна. Өөрөөр хэлбэл бид нийгмийн баялгаа эрх тэгш, нийгмийн баялгаа тэнцүү хуваарлж чадаагүй улмаас өнөөдөр ядуурл гэх зүйл бий болж дараах иргэдийн эрх мөн зөрчигдөд байгаа явдал юм аа. Эдгээр хог хаягдал байгаль орчинд ямар сөрөг нөлөөллийг үзүүлж байна вэ? Байгалийн унган төрх, алдагдах, бохирдох, орчин тойронд эвгүй үнэр, тархах, ням бактери үржих, экологийн тэнцвэр алдагдах, хүн болон амьтны амьдрах орчинд дороодох гэх мэт олон сөрөг нөлөөллийг байгаль орчинд ч мөн үзүүлсээр байна. Хог хаягдлыг ил шатааснаар ямар хуулийн хариуцлага хүлээх вэ? Хамтдаа сонирхцгаая. Хог хаягдлыг дэд бүтцийн шугам хоолой руу хаясан тохиолдолд хувь хүнийг 50,000 төгрөг, хуулийн этгээдэд 200,000 төгрөгийн торгуул оногдуулах. Хог хаягдлыг ил задгай шатаасан тохиолдолд хувь хүнийг 50,000 төгрөг, хуулийн этгээдийг 400,000 төгрөгөөр торгох. Нийтийн элбэр газар, ногоон бүс, үерийн 70 сувагт хог хаясан тохиолдолд хувь хүнийг 50,000, хуулийн этгээдэд 200,000 төгрөгийн торгуул оногдуулна. Аж ахуй нэгж байгууллага хөрс бохирдуулан жорлон байгуулсан тохиолдолд хуулийн этгээдэд 200,000 төгрөгийн торгуул оногдуулна. Хог хаягдлыг тогтоосон цагаас бусад газар таясан тохиолдолд хувь хүнийг 50,000, хуулийн этгээдэд 200,000 төгрөгийн торгуул оногдуулна. Гэрийн болон нам даралтын зууханд нийлэг материалтай хог хаягдал шатаасан тохиолдолд хувь хүнийг 50,000, хуулийн этгээдэг 400,000 төгрөгөөр торгох. Нийтийн эзэмшлийн эд хөрөнгө дээр зар сурталчилгаа байршуулах, шашны болон зан үйлийн эд зүйлс тавьж хог хаягдал үүсгэсэн тохиолдолд хувь хүнийг 50,000 төгрөг, хуулийн этгээдэд 500,000 төгрөгийн торгуул оногдуулна. Та хог хаягдлаа ил задгаа хайж байгаа этгээдийг харуул хуулийн байгууллага болон мэргэжлийн хяналтын ерөнхий газарт баримтжуулан авчирна. Та авчирсан баримтаар торгуулийн 15% тэмцэх хэмжээний урамшуул авах боломжтой. Эх орны ирээдүйд иргэн бүрийн оролцоо чухал. Хог хаягдлын менежментийн асуудал дээр аймгийн засаг захиргааны зүгээс юу хийх ёстой вэ? Хог хаягдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын 9-р зүйлд аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын бүрэн эрхийг заасан бөгөөд үүний дагуу дээрх хүмүүс өөрсдийн сонгогдсон нутагт хог хаягдлын тухай хуулийг хэрэгжүүлэх үүрэгтэй. Аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгч
Орон нутагт нь үлссэн хог хаягдлыг цэвэрлэх, ангилах, цуглуулах, тээвэрлэх, устгах, уншлах журмыг баталж мөрдүүлэх үүрэгтэйгээс гадна нийтийн хэлбэр газрын хог хаягдлыг цэвэрлэх, уншлах зардлын тариф, хог хаягдлын үйлчлэгний хурамжийн хэмжээг тогтоох, урамшуулал олгох журмыг батлах эрхтэй. Харин аймаг нийслэлийн засаг дарга нарын хог хаягдлын талаар төрөөс баримтлах бодлогын хэрэгжилтийг нутаг дэвсгэрийн хэмжээнд зохион байгуулах, хог хаягдлын төвлөрсөн цагийн зөвшөөрөл олгох, хог хаягдлын тухай хуульд нийцүүлэн орон нутгийн онцлог таарсан журам батлах, хог хаягдлын тухай хууль тогтоомжийн хэрэгжилтэд тавих хяналт шалгалтыг нутаг дэвсгэрийн хэмжээнд зохион байгуулах, хог хаягдлаас хүний эрүүл мэнд, байгаль орчинд хохирол учирсан эсвэл болзошгүй аюул үүсэх нөхцөл бүрдсэн тохиолдолд тархалтыг зогсоох, сөрөг нөлөөллийг бууруулах арга хэмжээг авах, нутаг дэвсгэрийн хэмжээнд хөрс бохирдуулагч жорлонгийн тоог үе шаттаагаар бууруулах арга хэмжээ авах, шаардагдах зардлыг шийдвэрлэх, хог хаягдлын олон нийтийн байцаагч ажилуулах, мөнгөн урамшуул олох журмыг батлах эрхтэй. Энэ тулгамдсан асуудлыг бас шийдвэрлэхийн тулд бид нэр аймгийн хэмжээнд одоо энэ эрүүл мэндийн газраас бас бодлогын түвшинд энийг дэмжиж аймгийн удирдлагууд маань ер нь нэгдсэн нэг төвлөрсөн одоо ариутгалын автоклуб юм уу ерөөсөө зориултын шатаах зуухны асуудлыг одоо хөрөнгөөр юм уу одоо янз бүрийн одоо төслийн журмаар энийг хэрэгжүүлж шийдвэрлэж өгч энийг нэг зориултын одоо нэг мэргэжлийн хүмүүсийг ажилуулж төвлөрсөн чиглэлээр шийдвэрлэж өгөхгүй бол өнөөгийн байдлаар энийг одоо тухайн нэг хувийн эмнэлэг гэм үү сумын эмнэлгээ өөрсдийн зүгээс шийдвэрлэх одоо ямарч боломжгүй байгаа. Бид өнөөдрийн энэхүү нэвтрүүлгээр та бүхэнд хог буюу чимээгүй тахлын тухай хүргэж байна. Зөвхөн эмнэлгийн аюултай хог хаягдал гэлтгүү Өлгий хотын нэгдсэн хогийн цэг нь өөр аюулын түвшинд хүрээд байгаа юм. Өөрөөр хэлбэл тус хогийн цэгт бол одоо зориултын дагуу хогийг бол булах ёстой байтал булдаг одоо хог нь аль хэдийн тэр булдаг газар нь дүүрээд одоо нийлэнхий тэр аяараа орчмыг бол одоо хог тэр чигт нь эзэлсэн өмсөлтэй байдал бол бий болоод байгаа юм а. Тийм ээ үзэгчтэй. Өлгий хотын иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх зөрчигдсөөр байна. Тиймээс нэг яралтай аймгийн нэгдсэн эмнэлэгт аюултай хог хаягдал хадгалах зориултын байр болон зориулалтын устгах тоног төхөөрөмж нэн шаардлагатай болоод байгааг дуулгая. Мөн хэрэг бид хог хаягдлыг бууруулах, дахин ашиглах, дахин боловсруулах зарчмыг амьдралдаа нэвтрүүлбэл хог хаягдлаас хүний эрүүл мэнд, байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулж өөрийнхөө болон бусдын эрүүл мэндийг хамгаалах боломж бүрдэх юм а. Бидний нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид нэвтрүүлгээ олон улсын хүний эрхийн өдөрт зориулан бэлтгэлээ.